Нэтомандл сумын соёлын төв нь 2018 онд 46,549.3 сая төгрөгийн төсөвтэй 2,500,000 төгрөгийн өөрийн орлогын төлөвлөгөөтэй үйл ажиллагаа явуулж, төсвийн төлөвлөлтийг зохистой зарцуулж, төсвийн ажлын тайланд сар улирлаар зохиогдож байгаа соёл урлаг олон нийтийн үйл ажиллагааны мэдээллийг цаг тухай бүрдэн цахим ертөнцид болон байгууллагын мэдээллийн самбарт байршуулан жилийн орлогын төлөвлөгөөг 100% биелүүлэн ажиллалаа. Монгол улсын соёлын тухай хууль, Монгол улсын төрөөс баримтлах соёлын бодлого, үндэсний хөтөлбөрүүдийг хэрэгжүүлэх ажлын хүрээнд соёлын төв, номын сангийн үйл ажиллагааг тогтмолжиж төрөл бүрийн олон арга хэлбэрийн ажил явуулахын зэрэгцээ. Хөдөөгийн малчтыг хамарсан урлаг спортын баг наадмуудыг тусгай удирдамжийн дагуу жил бүр уламжлал болгон зохион явуулсаар байна. Явуулсан арга хэмжээ үйл ажиллагааны зургийн цомгоос үргэж байна. Монгол улсын засгийн газрын үйл ажиллагааны болон аймаг сумдын засаг даргын мөрийн хөтөлбөрт урлаг соёлын талаар тусгагдсан заалтуудыг хэрэгжүүлэхин тулд үйл ажиллагаандаа чиглэл удирдлага болгон ажиллаж ирлээ. Сумын ард иргэдэд урлаг соёлын үйлчлэгийг зохицоор нь хүргэж, түүхэн тэмдэглэлд өдрүүд болон иргэдийн чөлөөт цагт зориулсан арга хэмжээг тогтмол зохион байгуулж, нийгмийн идэвхийг өргөнүүлэн гоо зүйн мэдрэмжийг олгож, соёл хүмүүжлийн ажлыг зохион байгуулж байна. Орон нутгата байгаа түүх соёлын дурсгал болон утга зохиолын өвийг судлах, эрен сурвалжлах, бүртгэл мэдээллийн сангаа баяжуулан бүртгэн баримтжуулж, сумын засаг даргын захирамжаар хариуцвал өнөх ажлыг эрчимтэй зохион байгуулан ажиллаа. Соёлын төвөөс байгууллага аж ахуйн нэгжүүдийг сурталчлах өдрлөг, урлагийн тоглолт, үдшилэг, төрөл бүрийн соёл спортын уралдаан тэмцээн зэрэг нийт соёлын 115 гаруй арга хэмжээг зохион байгуулж, давхарцсан тоогоор 12,500 хүнийг хамруулсан. Явуулсан арга хэмжээ үйл ажиллагааны зургийн цомгоос үргэж байна. Монголын соёлын хөгжлийн гэрэн холбооны сүлд дуу, урлаг соёлын хүн бурхтууд дууг ардын авьснуудынхаа хамтаар дуулж клипжүүллээ. Энэхүү клипийг хайрхны өнгөстүүд бүтээж, өөрсдийн санхүүжилтээр 500,000 төгрөгөөр хийлгэлээ. Мөн ардын авьяаснуудынхаа авьяасыг нээн илрүүлж, тэднийг дэмжих зорилгоор малчид дуулж байна, уяачид дуулж байна улсын уралдаанд хоёр оролцогчийг бэлтгэн оролцуулж, уяач Батбаяр шилдэг 25-д багтаж, Тэл багийн малчин Ууган Баяр малчид дуулж байна улсын уралдааны 3-р байрыг эзлэн амжилттай дүүрэн он жилүүд байлаа. Явуулсан арга хэмжээ үйл ажиллагааны зургийн цомгоос үргэж байна. Сумын 90 жилийн ойгоор засаг даргын тамгын газрын дэргэд алтрын танхим нэртэйгээр сум сурталчлах танхим нэгдлээ. Ард иргэд өөрсдийн хандвар цуглуулсан утгаас төрөн гарсан алдартнуудын хөрөг зургууд болоод түүх соёлын хөдлөх болон үл хөдлөх дурсгалуудын нээн илрүүлэн бүртгэж соёлын бийт болон бийт бус өвлөн тээгчийн уламжлалыг сурталчлан соёлын салбарт хэрэгжиж байгаа дэд хөтөлбөрүүдийг хэрэгжүүлэн соёлын өвийн талаарх мэдээллийг түгээн дэлгэрүүлэх зорилготой алтрын танхим ажиллаж байна.
Түүхийн ухааны доктор Болорма, найруулагч Баяраа Нарын санаачилгаар Монголын үндэсний олон нийтийн телевизийн баримтат киноны алба, Сэрүүн Студ, Амьд Үг Хөгжил сан төрийн бус байгууллагатай хамтран Ариун Номын Ирэлт баримтат кинонд Хан Өндөр Багийн Хатан дахь Дөрвөлжин Загалмын дурсгалыг баримтат кинонд түүх болгон оруллаа. Түүх соёлын үйл хөдлөлт дурсгалын хайгуул маллахын ажил 2014-2018 онуудад хийгдсэн. Хархул хааны балгас 1-2 Үлзит дурсгалт газруудыг хамгаалтын бүс тогтоож 587-181 га газрыг сумын хамгаалтанд авсан юм. Соёлын төвийн дэргэдэх номын сан нь 13,000 номын фондтой ба уншлахын танхимаар болон гэрээр зөөврийн номын сангаар үйл ажиллагаа явуулан уншигчдад үйлчилж байна. Жилдээ давхурдсан тоогоор 2000 гаруй уншигчдад ном хэвлэлийг олгож үйлчилдэг ба хүүхэд залуучуудын чөлөөт цагийг зөв боловсон өнгөрүүлэх, ёс суртахуун, гоо зүй болон хууль эрхцэн хүмүүжил оюуны чадварыг дээшлүүлэх зорилго тавин ажиллаж байна. Жилдээ 1 сая төгрөгийн үнэ бүхий 80 ширхэг шин номоор номын фондынхоо баяжуулалтыг хийсэн. Хүүхэд залуучуудын чөлөөт цагийг зөв боловсон өнгөрүүлэх Монгол ёс заншил, ёс суртахуунаас суралцахад нь анхаарч бүжиг, найрал дууны дугуйлан ажиллаж байна. Явуулсан арга хэмжээ үйл ажиллагааны зургийн цомгоос үргэж байна. Соёлын төвийн гаднах 46 метр хайсаг шинчлэн ажлын байрны өрөө тасалхаан засвар үйлчилгээ хийлээ. Байгуулгаараа нэгдсэн ажлын формын хувцсаар жигдэрсэн. Соёлын төвийн гадна үүдний шалыг хөгжлийн бэрхшээлтэй иргэдэд зориулан хийж, гадны орчны гэрэлтүүлгийг засаж, шинээр гэрэлтүүлэг тавьж үйлчлүүлэгчийн ая тухтай орчинг бүрдүүлсэн. Соёлын төвийн иргэн тойронд цэцгийн мандал суулган зөүлөгжүүлж, Улиас мод тарьж, үйлчлүүлэгчийн замын хөдөлгөөний аюулгүй байдлыг хангаж, гарын доорх материалыг ашиглан тусгай тэмдэг тэмдэглэгээ хийсэн. Явуулсан арга хэмжээ үйл ажиллагааны зургийн цомгоос хүргэж байна.